чихэртэй ундаанууд хаасайгүй байдаг. Хамгийн том худалдааны төвөөс эхлээд сумын хамгийн жижиг мухлаг, ресторан, кинотеатр, ундааны автомат машин, сургуулийн эргэн тойронд тэрч байтуга эмлэх хүртэл байна. Хээжүүлсэн ундаа, жимсний ундаа, бөмбөлөгтэй цай, шоколадтай сүв, энерги ундаа гэх мэт элсэн чихэр их хэмжээгээр агуулагддаг ундаануудад хүүхэд бүр дуртай байдаг. Эдгээр чихэрлэг ундааны борлуулалт бага дунд орлоготой орнуудад хамгийн ихээр нэмэгдэж байгаа тул компаниуд маркетингийн үйл ажиллагаагаа тэдэн рүү чиглүүлж байна. Аз Африкт сүүлийн хэдэн 10 жилд орлуулалтын хэмжээ нь 70 хувиар өссөн байна. Эдгээр ундааг зугаатай, дог зүйл хэмээн сурталч илдаг. Үүнээс гадна тэдгээр ундаа хямдхан тул хүүхдүүдэд дуртай байдаг нь гайхах зүйл биш юм. Дэлхийд дунджаар нэг хүүхэд өдөрт нэг шил чихэрлэг ундаа хэргэлдэг бөгөөд тус бүрэн дор хаяж 8 цайны халбаг элсэн чихэр агуулдаг юм. Энэ нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон элсэн чихрийн бүхэн өдрийн нормоос ч давсан хэмжээний элсэн чихэр нэг ундаанд байна гэсэн үг. Зарим улс оронт хүүхдүүд үүнээс 2 дахин их ундаа ууж байгаа. Эдгээр ундаа нь хүүхдийн эрүүл мэндэд аимшигтай нөлөө үзүүлдэг. Тэд шүд цоорох, илүүдэлжин, таргалалт, чихрийн шижин, зүрх судасны өвчин гэх мэт олон өвчнийг үүсгэдэг. Бид хүүхдүүдийн эрүүл мэнд, сайн сайхныг чихэрлэг ундаа хэрхэн сүйтгэж байгааг зүгээр хараад сууж болохгүй. Азуулахад шийдэл байгаа. Үүний нэг нь чихэрлэг ундааны татвар юм. Ундааны татвар нь маш их ашиг тустай. Чихэрлэг ундаанд 10% татвар ноогдуулах нь хүүхдүүдийн хэргэлдэг чихэрлэг ундааны хэмжээг 10% бууруулж, үнгүй, аюулгүй ундны цэвэр ус гэх мэт эрүүл мэндэд тустай сонголт хийхэд нэмэр болно. Татвар тогтоосноор компаниуд элсэн чихэр багтай эсвэл огт элсэн чихэргүй ундаа худалдаалахыг дэмждэг. Хүүхдүүдийн элсэн чихрийн хэрэглээ буурснаар жин нэмэх нь багасж, өвчин эмгэх тусах нь буурна гэсэн үг. Мөн засгийн газрын хувьд татвараас нэмэлт орлого болохоос гадна эрүүл мэндийн зардал багасгах сайн талтай. Дэлхийн 40 гаруй засгийн газар чихэрлэг ундааны татвар нь үр дүнтэй гэсэн дүгнэлтэнд хүрээд байна. Энэхүү татвар нь хүүхдийн эрүүл мэндэд ашиг тусаа өгөхийн зэрэгцээ, мөн иргэдэд илүү хэрэгтэй зүйлдэд зориулах санхүүжилтийн их үүсвэр болж чадна. Хүүхэд бүр хаана өсөж байгаагаас үл хамааран эрүүл ирээдүйн баталгааг хангах эрүүл зохистой хоол хүнсээр хангагдах эрхтэй. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас засгийн газруудад хүүхдийн эрхийг дээдлэн эрүүл бус чихэрлэг ундаанд татвар ноогдуулахыг уриалж байна.